Өөрөө бүгдийг нь өрсөлдүүлээд. Намайг Оюун гэдэг агрономч мэргэжилтэй хөдөлмөр халамжийн үйлчилгээтэй хамтран Ахмадын зөвлөн туслах үйлчилгээ 3 дахь жилдээ өгч байна. А энэ хугацаанд бол хаврын үед бол албан газрууд ногоон байгууламж, цэцэг мод тарих зөвлөгөөг өгдөг. А намар бол иргэдэд бол төмс хүнсний ногоо дахин боловсруулах зөвлөх үйлчилгээ өгдөг. 3 жилийн хугацаанд 680 гаруй цагийн онолын ба дадлагын хичээлийг 340 гаруй иргэнд өгч 60 гаруй албан газар аж ахуй нэгж хувь хүмүүст өгч ирсэн. Анхан шатны зөвлөгөө үйлчилгээ ахмадын чиглэлээр өгснөөр эдгээрүүд бол амжиргаанд бас тийм тус болохоор ногоон хүнсээ тариалж сурсан, албан газрууд бол ногоон байгууламж зүлгээ цэцгээ арчилж сурсан, өвчин хортноос хамгаалж сурсан ийм үр дүн гарсан.